Олон жил ганцаар явж дүүтэй болцсон мэдрэмж байдаг штэ. Их тийм мэдрэмж аваад би өөрөө ээж хүн биш ингээд юм миний зайг булаацсан юм санагдал. Зээ чи нөгөө бид гурав чинь гуруулахна. Мэдээж бидний амьдралын хэм маяг чинь айгүй тийм намдуу зөөлөн тийм ээ. Тэгэнгүүт гэрт ийм нэг шинэ гişүүн гээд гин жилийн дотор нэг хоёроор ингээд нэмэгдэх айгүй сонирхолтой бөгөөд гоё юм. Имээг хардаг харцыг бол намайг хардаг харцаг гүйцэхгүй байгаа байхгүй юу. Хүн болоод тэгээд одоо би ч нэр үнэхээр баярлах ёстой байна гэж л бодчих. Би яг хурал дээр сууж байгаа юм шиг ярьсан байгаа. Яг одоо энэ янд ээжтэй үнэхээр баярлаа. Тэгээ сайхан хүргэнтэй болсон. Тор өргөхөн байсан тийм ээ. Гэтэ эмэгтэй хүн чинь өөрт хэрэгтэй жижиг юм дээр сэтгэл гаргахад хүртэл аяг баярлдаг шүү дээ тийм ээ. Олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөр гэхээр манай монголчууд Мартин 8 гэж тэгдэг те. Мэдээж дэлхийд даяараа эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр. Магадгүй уран бүтээлч хүний хувьд, хувьслаар дагшны хувьд ямар нэгэн уран бүтээлээрээ дандаа эмэгтэйчүүдийн эрхийг хүнддэг. Одоо эмэгтэйчүүдийн нийгмийн драма төрлийн одоо кинон дээр ажилладаг болохоор магадгүй одоо эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах тэр үйлсэнд байнга явагдаж идэм болов гэж боддог. Ээж болсон жигнэсээ эмэгтэй хүн болсон юм санагдаж байгаа. Тэгэхээр яг ингээд жигнэсээ одоо эрхээ хамгаалах ёстой юм шиг бодогдож байгаа. Тэгэхээр өмнө нь нөгөө нэг хүүхдгүй байхдаа ч юм уу одоо өөрийгөө яг эмэгтэй хүн болоогүй байсан юм байна да гэдгээ ээж болсны дараа мэдсэн. Их хүрсийн баяр Мартин 8 гэдэг чинь яг ингээд ээж болсон хүний баяр юм байлаа шүү дээ. Тэгээд одоо их хүн болоод тэгээд одоо би ч нэр үнэхээр баярлах ёстой байна гэж л бодчих. Би яг хурал дээр сууж байгаа юм шиг ярьсан байгаа байхгүй юу? Сая яриагаа эхлүүлэхдээ яг ануу намайг тийм болгочихж байгаа байхгүй юу? Миний хувьд бол ээжийг бол маш их баярлуулдаг. За тийм ээ. Айгүйх баярлуулдаг. Тэгээ би ер нь бол нэг тийм би өөрийгөө айгүй тийм эргэтэй өгч гэж боддог байхгүй юу? Яа тэгэхээр би ээжээр би ганц ч удаа хүнсний дэлгүүр би та нарыг мөргүүлж байгаагүй те. Тийм ээ, яг үнэ. Мөргүүлж байгаагүй. За хамт ямар нэг юм болох юм бол би дандаа төлбөрийг нийцдэг тийм ээ. За тийм ээ, баярлалаа. Хүртэл мейкапн дээр хүртэл за ээжийн төлбөрийг би хийшүү гэж тэгээ гарч байгаа те. Тийм шүү. Тийм шүү. Тийм болохоор ер нь бол ээжийг аавыг айлын ганц хүүхэд болохоор айгүй их тийм нэг хүүшгэн хүү, охин шиг охин байхыг айгүй хичээдэг гэж би өөрийгөө боддог. Тэгээд сая бол ээж болсныхаа дараа бол ээж би угсаал тех хэвээр энэс жилүү 2 дахин удаа хийх хэвээр байна гэж бодсон. Яа тэгэхээр ээж болчоор би ийм амар хэцүү байд юм байна төрхөөр тий. Тэгээд намайг 28 жил ингээд ээж болохт чинь би ингээд байнгын намайг хараад хайр нүрээд байдаг юм бол бишнээс юм бэлээ. Заримдаа уур нүрээл те, заримдаа надад салхагч мэдрэмж те, эсвэл заримдаа амар хайрлал те. Ийм олон мэдрэмжүүдийг одоо ингээд хичнээн өөрт нь хэцүү байсан ч зүгээрээ би амар их хүн, би хариуцлага хүлээх ёстой гэсэн одоо хандлагатай 29 жил яваад намайг юм үдий зэрэгтэй хүргэсэн нэг би ээж болоод мэдчихэж байгаа хгүй. Өмнө би ээжээ ойлгодог гэсэн чинь юу төөж ойлгодог юм билээ. Тийм болохоор яг одоо энэ янд ээжтэй үнэхээр баярлаа. Батнаа ирээгүй байхад, хөргөн ороогүй байхад нөгөө юу яжсэн байхгүй юу? Бид ч хүнсээ татах гал явна. Тэгэл том тортой юм чи өөрхий намайг байрлахгүй гэл бүгдийг эргэтэ өгч өрөөл ингээл зөөгөл бүх юмаа өөрөө ингээл айхлаа зүг. Тэгэл тэгж яхад бас үглээстэй. Яста нэрэ та хүргэнтэй болчих юм бол би найз залуугаараа бариулаад ингээ явахгүй юу гэж тэгдэг. Тэгээ сайхан хүргэнтэй болсон. Тор өргөхөн байсан тийм ээ. Амын бүр хүс татгааж илсэн. Би хүргэнтэйгээ явдаг болсон. Тэгээд миний охины хувьд ээжигээ бас дандаа баярлуулнаа. Ээжтэй дандаа Мартин 8 ч гэхгүй, янз бүрийн цагаан сарч гэхгүй. Тэгээл нэг гинтийн одоо бэлэг эмэгтэй хүн чинь өөрт хэрэгтэй жижиг юм дээр сэтгэл гаргахад хүртэл айгүйх баярлдаг шүү дээ, тийм ээ. Тэгээд ээжигээ ажил үйлсээрээ бас баярлуулж байгаа. Аминч киноныхаа ерөнхий продюсераар ажиллаад одоо яг магадгүй энэ маркетингийн шин төвшөнд авих ажиллаж байгаа. Тэрийн цогой төр яаж мэддэг вэ гэхлээр ер нь бол бит хоёрыг жоохон доошоо хилттэй. Бит хоёр жоохон ийм нэг санаа манаа ярихаар одоо чи өөр штэ гэж өөр болцсон штэ. Наадах чи арай хуучирсан юм биш үү? Үгүй баг та хоёр хоцрогдсон юм биш үү гэж тэгдэг байхгүй юу? Тэгэл энэ уран бүтээлчинд гэр бүл болохоор чинь дотроо ингээл яг уран бүтээл дээрээ хоорондоо маргалдан, талцсан, бие биендээ гомдно. За тэгэл тэр яг ингээл процедур явж байгаа л угаасаа дараагийн эцсийн шатны уран бүтээл төрдөг, алдаж ондог, дараагийн уран бүтээл дээр засдаг.
Тэгэхээр бэлэг гэхээс илүү гэр бүлдээ гаргаж байгаа сэтгэл зүрэх, гэр бүлийнхаа одоо ажил хэрэгт тийм ээ компанийнхаа ажилд одоо зарцуулж байгаа цаг хугацаа бол намайг хөнгөвчлж байгаа учраас илүү сайхан тийм боломж бэлгэл юм болов уу гэж харддаг шин. Цогоо ерөнхийдөө нэг ярилцсан гэдэг байхгүй юу? Тийм дуртай биш. Бид тэрийн ер нь гэр бүлээрээ хамт сууж байгаа ярим яриа өгөөрөл гэдэг юм л да. Тэгээд тэр битгий хэл ер нь бол шинэ уран бүтээлийн нээлтэн дээр ч нэг ирдэггүй. Харин сая 3 сарын 5-нд Амж киноны нээлтнээр ирж кино группыг гайхшруулсан. Бүгд ингээ гайхаад ирсэн юм гээл ингээл хүүхэн чи ерөөсөө огт ирдэггүй хүн ирсэн байж таг гэл. Зээ чи нөгөө бид гурав чинь гуруулахна. Тэгээд бидний амьдралын хэм маяг чинь айгүй тийм намдуу зөөлөн тийм ээ. Тэгэнгүүт гэрт ийм нэг шинэ гişүүн гээд гин жилийн дотор 1-2-ороо ингээд нэмэгдэхээр айгүй сонирхолтой бөгөөд гоё юм билээ. Тэгэл энэ гэрээ чи уур амьсгал гоё болоод тийм ээ. Гуруулаа яадаг байсан бол тавуулаа болоод хүргэнтэй болоод зээтэй болоод за тэгээд зээтэй болох мэдрэмж бол бүр үнэхээр юм. Одоо би жоохон ингээл стресстэй жоохон ингээл нөгөө хүний чинь бүр ингээл хараал ингээл тавьчихж байгаа юм бүх юм. Тэгээ найз нар ч юм уу тэгдгийн. Үгүй ээ нөх өөртөө харах гад яах вэ урнаа өөрийгөө ядраагаад мадраагаад гэхэд би бүр эсрэгээр тэрийг гайхаад байгаа шүү дээ. Яах вэ? Охиныхоо анхны хүүхдийг би зүгээр туслаад өсгөл өгчий л доо тийм биз дээ. Яг л би өөрөө амар тийм ачаалал гэж авахгүй. Ядарсан ч юм жаргалтай ядраад байгаа болохоор надад тэр бол тийм нэг юу санагдаад байгаа. Тийм гоё. Тийм таашаалтай. Жаргалтай. Тэгээ би тэгдэг юм. Аз жаргал минь баяр баясгалан минь гэж ингэдэг байхгүй юу? Тэгэд үнэхээр хөөрхөн тэгээ намайг ерөөсөө өөрийгөө эрхлүүлдэг. Энэ яг миний талд байна гэж шууд мэдээд идэг. Тэ? Би одоо ингээд ингэдэг заяа. Намайг харангуутаа ингээл ингээл тэгсүүл ээж хараа гэл ингээд эхэлж байгаа юм чи. Тэгэл тэгэнгүүт би яагаад ээжийг хараад ингэхгүй. Яагаад гараар яаж илээ өглөө. Өвөг ингэж видео колдол ингээ харуулангууд ээжийг харангууд гэл ингээ дурал гэл дунгуудаа өвөөгөө харангууд тэгнэ шууд ингээл өөрчлөгдөөл заяа. Тэгэл тэгэнгүүт нь би намайг харангууд ингээд хайр нь хүрж байгаа гэсэн мөртлөө яг имийг хардаг харцыг бол минь намайг хардаг харцаг гүйцэхгүй байгаа байхгүй юу. Амар сайн юм байна. Харин тийм тэгэл ээжийг харахаар л бүр ингээл бүр биеийн савгнаал бүр ёо. Тийм тэгээд ер нь миний хувьд болохоор ингээд би яг ингээд айлын ганц охин гэсэн шүү дээ 28 жил айлын ганц охин энэ ч намайг амар эрхлүүлсэн би амар ирэх байхгүй. Тэгсэн чинь өөжөө гараад ирсэн чинь нөгөө нэг олон жил ганцаар явж дүүтэй болцсон мэдрэмж байдаг шүү дээ. Их тийм мэдрэмж аваад би өөрөө ээж хүн биш ингээд юм миний зайг булаацсан ч юм санагдал би тэгээ ээжэд байг өдөрт бараг 4-5 үнсүүлдэг хөвгтэйс байхгүй. Чи одоо хизээс үл үнсүүлснээ санахгүй заяа. Би өөрөө очиж байгаад одоо ингээд үнсүүлээл заяа. Тэгээд тэгэнгүүтээ ингээд дээр ингээл уулна ингээл ханиад минь тусаал яг ажилтаа хад ингээд амжийн яг маркетингийн ажил хийгдэж байгаа би зөв халуурах гад. Тэгээд би ингээд халуурах гадаас чи хүүгээс минь хол байгаарэ гэлтгсэн чи би амар уйлмар санагдаад өмнө яасан миний охин цаастаа бимээ уугаарай гэсэн чи өстө өөжөгөөс хол байгаарэ алуу өрөөнөөс хол гэлтгсэн чи ямар хэцүү вэ гэж бодсон. Гэтэ яг одоо гайгүй нөө одоо тасчих гэдэг шиг Хүүхдтэйгээ барьцаад байгаа юм уу да? тийм барьцаж байгаа. Өвөө уснаа тий. Айгу тэр мэдрэмж нь надад айгу хэцүү байгаа яг үндэ. Намайг жоохон эйгүү тэрчлээ. Өө чи үсээ чихнийхээ хараар хийж чамаас айгаад байгаа юм биш үү? Өө тэр толгойн нугаад тэр цоргонд бити зөггөөтэй гэл ингээл бүх юм. Бааны өрөөнд ингээд жигцэлдээд бүүн юу ч хийхгүй юм штэ яг үндэ. Зүгээр тойрол ингээд гэдэг ийм л юм хийж байгаа. Тэгээд өөжөө одоо ингээд ерөөсө зөрлөдөх, зөрчилдөх гол сэдв болцсон. Тэгэл жоохон памперс, буруу памперс нөхөж байгаа юм шүү. Одоо ингэж байгаа юм шүү. Тэгэл жижиг сажиг юмд амар оролцдог. Тэгэл би сүлдө тоохож байсан. Тэгэл ээж удаа манай нөгөө яг нөхөр ингээд нэг удаа ингээд юуг нь нүсэн ингээд сорох гэсэн чинь ануул зүв сортыг та нар бойл. Уулаад байна хүүхд гэж заяа. Тийм учраас өвөөгийн хайр халамжийг тэгжил илэрч байгаа. Бүх юмд оролцож байгаа. Бид хоёр жоохон бүтггүй юм гой болохоор өөжөөгийн нэрийг жоохон өмнөө барьж байгаа л хэлэхэд бол тэгэл зөвшөөрч байгаа. Ер нь бол өвөөгийн хувьд бол бүр амар. Тэгээ энэ хоёр жоохон стресстэй байнгут би уртаас шууд хүүхдээ авангууд инээгээл тэгэл миний хийсэн хэрэг мэрэг далдлагтаа за гэж ингэ явчихаа. Ойрд айгу бодогдож байгаа бодол гэх юм бол ерөнхий продюсер гэж зарлагдаад байгаа штэ. Энэ дээр болохоор ер нь бүх юм дээр нь гүйж байгаа, тусалж байгаа, бүх юм дээр нь ажиллаж байгаа мөртлөө энэ нөгөө нэр жоо ахтаад байгаа юм шиг санагдаад байдаг байхгүй юу? 2 оны өмнө нээлтийн арга хэмжээнд дээр ингээд нөгөө нэг үг хэлээ шүүхээр нөгөө хичээд яг
юу ч хийж бүтээсэн тий ард нь бүхэмдээр нь тусч үнэн боловч яг нэг тийм аавын зэрэг зиндаанд хүрнэ гэдэг чинь өөрөө маш том даваа шүү дээ. Манай аав ч одоо 30 жил хувьсалбар таашныг өдөртөж явсан үүсгэн байгуулсан. Тэгэхээр нэг тийм хийсэн юмтай олцоод үг хэлүүл дээр юм болоо гэж одоо өчтөр та хэлчихээ би хэлэхгүй гэдэг нэг үг хэлээгүй. Тэгээд ер нь ойр болохоор яг өөрөө бие дааж те нэг уран чимгийн тусалцаагүй, цог гэрлийн тусалцаагүйгээр яг өөрөө бие дааж юм хийчээд тэрнийхээ одоо шорт фильм ч юм уу ингээд богино хэмжээний кино байсан ч хамаагүй тэрнийхээ ерөнхий продюсер гэвэл би өөрөө тэрийг яриад мэдрээд ярьчин те тэрэн дээр ам бардам байна гэж бодоод байгаа байхгүй. Тэрнээс шиг бага манлайлаад явах хэмжээний бол одоохондоо болоог байгаа. Тэхийн тулд бас заавал хувьсал гээд байхгүй. Өөр нөгөө прожектуудад би ажилладаг. Жишээ нь одоо 24 он гэх юм бол би Voice Kids дээр ажилласан. Тэгээд нэг л өдөр гээд тоглолтын дээр ажилласан. Монгол хаан прожектын дээр ажилласан. Тэгэхээр тэднэр дээр ингээд ажиллаад ингээд дуудуулах нэг юм бардам байгаа гэхгүй юу. Нэг өөрөө нөгөө нэг яг хүмүүсийн дууд миний нэг гэр бүлээс хол тэгээ наадтай хүмүүс чинь ингээд яг ажиллаж шил харсан шүү дээ. Яг тэрэн дээр ингээд ажиллаад дуудуулахаар ингэ бардам маад гэдэг. Ягаад ч юм ээж аавынхаа хажууд хүмүүс юу ч хийсэн энэ хоёрын нэр хамт яваад байдаг байхгүй юу? Амар хэцүү байдаг. Анаа тэрэнд ер нь жоохон имзэглээд иддэг. Ингээл дандаа л ингээл нөгөө ээж аав нь ингээл цог гэрэл урнаагийн хүүхд урлагийн гэр бүл те ингээд яг тэрэнд чиг нь имзэлдэг би амар имзэлдэг. Тэгээд нөгөө өөрөө сэтгэж хийсэн ч гэсэн энэ ээж аав нь түлхэж солчлоо гэж бодоод жишээ нь одоо би 2 ном нөгөө шүлэг ишлэлийн номон дээр ажилласан байхгүй юу? Тэгээ 2 ном маань айгуу сайн зарагдаж марагдаад айгуу сайхан амжилттай болсон. Тэрэн дээр би энэ 2 хүнээс ер нь бол тусалцаа юу ч аваагүй штэ. Би мөнгөө хүртэл өөрөө гаргаад бүх юмаа хийсэн боловч энэ одоо нөгөө нэг энэ хоёрын хүүхд толчоор айгуу сайн зарагдчихлаа ч юм уу те. Нэг тиймэрхүү юмнууд амар жоохон сэтгэл имзүүлүүлээд идэв. Тэгээд одоо жоохон ялах битэй болохоор жоохон юм яриангууд ингээд бүгдийг гашуу заяа. Гэтэ би хэлдэг юм уу зүгээрээ тэгээ хата нөгөө ануу болохоор яг үнэндээ миний охин чи хятад сургуульд өргсөн байхгүй юу? Тэгээ сургуулаад дүүргээд тэгээ хувьсал продакшны ихэнх үеийн кинонууд огт оролцохгүй байжгаад сая ноён эмэгтэй киноноос хойш оролцоод тэгээ ноён эмэгтэй киноны нэрийг Анука өгсөн байхгүй юу? Бас аминчиг. Тэ хувь заяа аминч одоо киноны нэрнүүдийг өгөөд маркетинг дээр нь ингээд ажиллаад ингээд юу яаж байгаа байхгүй юу? Тэгэхээр яг саяны нөгөө хоолоо чичрүүлэн ярьсан одоо энэ зүйлийг би ч гэсэн ингэ хэлэхгүй л болохоос ингээл мэдээл явж байгаа байхгүй юу. Мэдээж хүн гэдэг бол энэ дундаас сосч ирнэ. Сайн муу хэлүүлнэ. Сэтгэл зүйн хувьд тархалаатай болно тийм ээ. Хүн дандаа сайн сайхан хүнээр магтуулж ингэж явна гэж бол байхгүй угаасаа. Амар хайртай гэж хэлдэг байсан. Тэгвэл өөжөд хайртай гэдэг байгаа. Одоо бүр нэр би сүүл хайртай шүү гэснээр би. Гэтэ би мессенжерээр хайртай шүү гэж хэлдэг шүү чамд. Гэтэ ер нь би утгатай чамд хэлдэг шүү. Амаараа л хэлээгүй би харин амар тийм. Бүр ингээ хүүхд гарч ирснээс ч надад бүр ерөөс хэлэхгүй байгаа хайртай мартай гэж тэрж мөрхэж болцсон. Ер нь зангаа хувиргсан юм байна уу? Амар хувиргсан заяо. Тэгэл тэнгууд би ингээ үсгэжсэн чи ингээл өөжөг аваад би за. Хүүхдийн минь л сайн харилж заавсан ч аваа. Чодол тэгэл. Ер нь бол амар хилдэг хүмүүс ахгүй. Ер нь бол бид нар айгүй хайртай, айгүй нялун. Өөжөө орж ирээл нялун байхаа болцсон байна. Өөжөтэй л нялуураад байгаа тийм. Та өөжтэй. Хайртай шүү. Мэдээж эмэгтэй хүн гэдэг бол хамгийн том агуу ертөнцийн. Гэхдээ тэрийг хинээрч хэлүүлэхгүй бүгд мэднэ. Бүгд ээж болдог тийм ээ. Одоо манай нөгөө хувь заяа киноны үг байдаг. Эмэгтэй хүн бүрийн сэтгэлд их хүний одоо сэтгэл оршиж байдаг юм аа гэдэг үг байдаг шүү дээ. Тийм учраас дэлхийн бүх эмэгтэйчүүд гэхээсээ илүү одоо гэдэг манай Монгол эмэгтэйчүүд маш хүчтэй, маш их сэтгэлгээ сайтай. Тийм ээ. Одоо юу гэдэг жоохон тэрийг юу гэдэг одоо тэрийг одоо арай нэг зөвхөр юу гэж хэлэх вэ? Одоо илүү амьдралдыг хаттай байхад гэдэг байхгүй юу? Гэтэ хүн амьдралд заавал тийм хатуучльтай хаттай байх албагүй байхгүй юу та. Тэгэхээр надад Монгол эмэгтэйчүүдийн нэг цаанаас генээсээ давуу тал нь амар хүчрхэг байгааддаг. Магадгүй нэг уулс үндэсний нэг онцлог байхаа. Тийм ээ? Тэгэл нөгөө дээр үеэсэл нөгөө их хаадын хатад матад хатан ухаан ингээл одоо нэг ингээл хүн болгоныг ярьдаг үг байна штэ. Гэтэ энэний яг цаад утга нь бол юу үнэн тэр үнэн. Тэгэхээр би Монголынхаа бүх эмэгтэйчүүдээр маш их бахархдаг. Монгол эмэгтэй хүн гэхээр л надад амар тийм нэг хүчтэй ийм нэг даацтай мэдрэмж төрөддөг байхгүй. Яагаад ч юм. Тэгэхээр
одоо миний Монголын эмэгтэйчүүд эмэгтэй хүн болгон өөрийн гэсэн үзэсгэлэнд одоо тийм одоо өөрт байгаа тэр үзэсгэлэн төрөлдөр чанарууд оршиж байдаг, тэнд байдаг. Хизээж хөөрхөн эмэгтэй үзэсгэлэнтэй эмэгтэй гэж бүх эмэгтэйчүүд үзэсгэлэнтэй. А тэр нь хаа нэг газараа тэр эмэгтэйг онцлог болж оршиж байдаг шүү. Тэгээ та бүхэндээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн одоо энэ мэндийг дэвшүүлж байна. За миний хувьд болохоор нөгөө нэг сая хэллээш нөгөө хүчрхэг байгаад байдаг гэдэг. Тэгээ сая би нөгөө нөхөрт гарчаад нэг хүчтэй байх шаардлагагүй юм байна гэж бодсон. Яа тэгэхээр нөгөө би нөгөө нэг айлын ганц мөртлөө ирэх гэж байгаа юм шиг мөртлөө бас цаагаараа бас айгүй өөрийгөө бие даасан гэж боддог байхгүй юу. Тэгээд амар их хүчрхэг байгаад бүх юмыг өөрөө хийх гээл байх шаардлагагүй юм билээ. Тэгэхээр би яг насныхаа хүмүүст л хэлж байна. Нөгөө насныхаа одоо нэг 20-с өөрийнхөө үеийнхэнд тийм. Тэгэнгүүтээ заавал хүчтэй байх шаардлагагүй. Юм болгоныг чи ганцаараа даван туулаад шаналаад байх шаардлагагүй. Тэгээд нөгөө эрэгтэй хүнийг одоо ингээд эр хүн шиг нэдрүүлээд өөрөө хажууд нь эрхлээд тэгээд дээрэс нь хүчгүй үедээ хүчгүйгийг хүлээн зөвшөөрөөд тэгээд айгу найланхаа байгаад тэгээд яг тийм эмгтээлэг зан чанараа бити алдаарай. Тэгжээж бас айгу хайрлуулах гэм байлээ. Тэгэхгүй бол ингээд хажуудах ингээд эрэгтэй эмгтэй хүнийхээ балансыг алдаад цаанаасаа л бид нар чинь ийм одоо тэр эр хүний хийсэн зүйлийг үржүүлээд тэгээд дээрс тэрийг улам цэцгэлжүүлэх тийм үүрэгтэй хүмүүс юм байна л та. Мартин 8 гэхээр нэг ийм хүний зураг гаргаад идэв чинь нөгөө Улаанбаатартай ингэсэн эмгтэйчүүд тэр амарс тийм ингээл амар хүчтэй байх хэрэгтэй гэлээд тахгүй. Яах юм хүчтэй гэж эмгтэн хүн ер нь бол ухаантай байх хэрэгтэй. Гэхдээ ингээ юм болгон дээр ингээл би хүчтэй гэхээсээ илүү гоё баланстай тэгээд эмгтээлэг зан чанараа аваад аавраагаа гоё эмгтээлгээр байлгаад тэгээ эрэгтэй хүнд найдаж сураа тэгээ эр хүнийг эр хүн шиг нь за хүчтэй байна гэхэд эр хүн чинь хүчтэй байх хэрэгтэй байхгүй сэтгэлийн хаттай хүчтэй байх ёстой хүн нь өөртөө эр хүмүүс ахгүй юу а эмгтэн хүн чинь яг эмгтээлгээрээ тэр зан чанарын гоё ингээд баланслуулаад тэгээд эр хүнийг эр хүн шиг мэдрүүлээд эрэгтэй хүн эмгтэн хүнийг эмгтэн хүн шиг мэдрүүлэхийн тулд өөрөө хүчтэй байж эмгтэн хүн чинь юм найланхаа байна шүү дээ. Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргье.